Япон улсын Шизуока мужи нь соёл уламжлал түүхийн дурсгалт газрууд аж үйлдвэрээ даган олон улсын солилцоо найрамдалт хамтын ажиллагаа идэвхтэй хөгжсөн бүс нутаг. Дэлхийн өвөд бүртгэгдсэн Фүжи уулын гайхалтай үзэмж, байгалийн үзэсгэлэнт газруудаараа алдартай. Ямаха, Сузуки зэрэг дэлхийд танигдсан тэргүүлэгч аж үйлдвэрүүдийн төвлөрсөн муж бөгөөд чанараараа дэлхийд танигдсан мотоцикл, төгөлдөр хуур, цэгалгай хөгжмийн зэвсгийг дотооддоо нийлүүлж экспортоор гаргадаг. Ногоон цайны тариалангаараа улсдаа тэргүүлдэг тул Япон цайны өлгийн нутаг гэж хэлэгддэг. Далайн эргийн дулаан уур амьсгал нь тунаа загас, васаби, амтат жимсний тариалалтад нэн тохиромжтой үйлдвэрлэлтээрээ ч улсдаа тэргүүлдэг. Байгалиас их авсан халуун аршаанаараа алдартай. Зөөлөн уур амьсгалтай тул газар тариалан далай тэнгисээс ариун энх ургацыг хураан авдаг. Сүрлэг сайхан Фүжи уулаар чимэглэсэн жилийн дөрвөн улиралд өнгө өнгөөр солигдох байгалийн үзэмж төрх нь яах аргагүй Шизуока нутгийн гайхамшиг билээ. Япон Монголын найрамдалт харилцаа хамтын ажиллагаанд Шизуока мужийн оруулсан хувь нэмэр ч их билээ.